Монголын кино урлаг бол 36 оноос хойш хуучин зөвлөлтөд бодлосын одоо техникийн тусламжтайгаар хийгээд 60-70 оноос технологийн жоохон шинчлээд хал сугаах, дуу бичих энтнэр болсон лабораторийн төвшөнд бол бас гайгүй төвшөнд хүрсэн. 90 оноос хойш бол манай гадаад харилцаа өөрчлөгдсөн, нээлттэй болсон. Дэлхий бол киноны технологийн асуудал дээр бол цоошоо нь хувьсгал хийсэн. Энэ хувьсгалыг бол манай кино гүйцэж чадаагүй. Тийм учраас манай кинонууд бол хуучирсан. Энийг зайлшгүй орчин цагийн мэдээллийн хэрэгсэл бусад бүх суугаар чанарын өндөр түвшинд гаргах ёстой. Хэдийгээр тэр агуулга нь одоо социалист ч гэдэг юм уу, юу гэдэг нь тийм агуулга байх нь хамаалаг. Түүх юм чинь түүхэ хадгалж үлдэх ёстой. Ийм түүх бүтээжээ гэдгийг хойч үед үзүүлэх ёстой. Үзүүлэхийн тулд өнөөдрийн технологийн түвшинд гаргах ёстой. Eurovision энэ HD формат шилжүүлээгүй байхад бид нар зөвхөн энэ кинонуудыг баяр ёслолын үеэр намцны телевизийн архив, одоо бусад телевизүүдийн одоо хуулж авсан чанаргүй төрсүүдийг бид нар үздэг байлаа шүү дээ. Тэгээ баяр болгоноор л гардаг л. Одоо ингээд үзэхэд бол амралч хөлөө цагаараа нэгдүгээрт одоо жишээлбэл би ээж гэдэг миний ээж бол 80 гарсан хөшүүн байдаг. Тэр киногоо үзэх дуртай. Тэгээд ингээд амралч хөлөө цагаар гэр орондоо байж хах сайхан кино үзэхэд HD форматтай дуу дүрсний өндөр одоо чанартайгаар бид нар ингээд үзэж болж байгаа. Монгол кино HD төслийг 2012 онд эхлүүлж ила Univision компани үндэсний архив ерхий газартай хамтраад энэ төслийг эхлүүлэх ямар шалтгаан байсан бэ гэхээр нэгдүгээрт хальс өөрөө 100 жилийн настай. Тэгэхээр хичнээн стандартын даваа хадгалсан ч гэсэн 1936 онд Монгол улс анхныхаа киног хийжсэн гэж үзэх юм бол 100 жил нэлээд төгцсөн. Өөрөөр хэлбэл хадгалах хугацаа нь босох төгцсөн ийм нөхцөл байдал та. Хоёрт халсан дээр байгаа киног одоо энэ технологийн нөхцөл байдлын үүднээс орчин цагийн залуучууд үзүүлэх юм техникийн боломжгүй болцсон ийм байдал үүссэн байсан л та. Тэгээд тухайн үед архив ерхий газрын дараагаас Үлзий хатар шог зураач цогт баяр ах эднэр санаачлаад манад санал тавьснаар Univision компани Монгол кино HD төслийг 2012 онд эхлүүлж ийла. Монголын одоо амьд түүхүүд бол кинонд л үлдсэн. Уран сайхны кинонд, баримтат кинонд тийм ээ. Цаг үеийн дуусгалууд, номны хажуугаар шүү дээ, төгсчийн номны хажуугаар тийм ээ. Ном бол яг хүн уншаад нэг тэргүй тэр үед хэж байсан юм байна гэд ингээд нэг ойлгоно тийм ээ. Киноч нь бол нэг амьд өөрийнхөө дүрээ хүнд өөрөө ялж хүрдэг учраас энэ чи хүнтэй байх юм байна. Тийм учраас цаг үеийн дусгал болсон одоо нийгмийн засгийн хувьд гэдэг юм, Монгол улсын амьдралын төвшний хувьд гэдэг юм уу, үр гүйцэтгэж байсан, үр гүйцэтгэж байгаа, цаашдаа ч үр гүйцэтгэх ийм чухал чухал юмнуудыг л авч үлдэх хэрэгтэй дээ. Ер нь энэ кино хорооник энэ төр чинь бол соёлын нандин өв гэж ингэж үздэг ийм хандлага бол хааж байна юм. Уран сайхны киног удах тусмаа баримтат кино болдог гэж ярьдаг байхгүй. Хүмүүсийн харилцаа, тэдний хоорондын ярилцааны текст шал өөр байсан ба штэ. Энэ болгоомжтой уран сайхны киног юм шиг мөртлөө бүтэн бүхэл бүтэн тухайн үеийнхээ түүхийг аваад үлдчихдэг байхгүй. Одоо жишээлбэл Цогтойч гэдэг кино байж, Бөмбөр ногоон театр шатхаас өмнө хийгдсэн кино. Гэхдээ л одоо тухайн үеийн яг жинхэн баатрын хоёг дуулах, морьмал, хүмүүсийн хоорондын харилцаа, дурлал нь ямар байсан ч гэдэг юм. Ингээд баг бодтой. Тэр хүмүүс чинь өөрөө тэр жүжигчд чинь өөрөө дамжуулж тоглож байгаа шүү дээ. Тэрнээс өөрөөс өөр нэг хин нэг нь хийгээгүй л байж таараа. Тэгэхээр энэ бол ингээд өөрөө түүхэн баримтуулж үлддэг уран сайхны кино. Тэгэхээр энэ түүхэн баримтаа бид нар одоо архивлж авч байгаа нэг том ажил байхгүй. Хоёр бид нэр Монгол кино HD төслийг эхлүүлэхдээ Германаас юм өндөр хурдны одоо видео файлыг скандтдаг юм төхөөрөмжийг авчирч архив ерхий газар суурлаас энэ төхөөрөмжийг сонгохдоо бас бид нэгэн судалгаа сонгож ирсэн. Өөрөөр хэлбэл хамгийн сайн халсан дээр байгаа файлыг хамгийн сайнаар хамгийн чанартайгаар одоо скандж файл болгодог энэ төхөөрөмж. Энэ төхөөрөмжийг
тухайд бид нар судалж яхад Пентагон хүртэл одоо тий хайсан дээр байдаг өөрийнхөө түүхийн баримтыг энэ төхөөрөмжөөр сканч файл болгодог одоо ийм төхөөрөмж байсан. Тэгээд энэ төхөөрөмжн дээр ажиллах бас архив ерхий газрын ажилчдыг бид нар Германд сургалтанд хамруулж энэ төслийн хүрээнд ингээд энэ төсөл маань эхэлсэн юм аа. Мантра. Энэ өдрөөс хойш би чиний жадны үзүүр сэлэмний ир болж явъя. Аливаа хэрэг тохиолдвол надад хэл өгч байгаарай. Алигч цаг үед бүтээгдсэн кинонууд бол тэр цаг үеийнхаа түүх шүү дээ. Одоо өглөөч гэдэг юм уу, тэмцэлч гэдэг юм уу киногоор тодорч гарч ирж олон сайхан кинонд тоглосон Ихэж Анжин Сүхбаатарын дүрийг манай Даш Намжил Дуу Чинж Үжигчин маань маш сайхан бүтээсэн. Одоо тэгээд тэр Мантхай Цэцэн Хатан гэдэг тэр хатныг одоо манай Хөдөлмөрийн Баатар Ардын Жүжигчин сувд энэ дүрээр л одоо хүмүүсүүд бол мэдж мэдэрч авч байна шүү дээ. Тэгэхээр тухайн цаг үеийнхаа түүхийг л уран сайхны кинонууд бол үлдээж байгаа. Тэгэхээр энийг зөвхөн одоо тэнд нэг архивын одоо өрөөнд тав дараа хадгалаад байх ийм оронд энэ сайхан одоо орчин үеийн зөгцсөн энэ техник технологийнхан дэвшил зөгцсөн тэр сайхан форматад нь шилжүүлээд өнөөдрийн одоо үзэгч төмөндөө өнөөдрийн одоо өсөн дэвжиж байгаа Монголын одоо залгамж залуучуудаа үзүүлнэ, тодлуулна гэдэг бол за энд насны ялгаа байхгүй ер нь маш сайхан ийм ажил болж байна. Энэ дээр бол би их сэтгэл хангалуун байдаг. Альва одоо шинэ юм гэвэл хуучны сайн юм дээрс харагдчихдаг ийм зүйл юм болов гэж Монгол кино ичлэн ичтэй төслийн өрөөнд хөрвүүлсэн кинодаас анзаарчаа. Тэгээд яг бүр тухайлаад ярих юм бол тэр 80 оны Улаанбаатарын байдлыг бид нар одоо гарын тав ууч гэдэг юм уу, дэгдэх нь насч юм уу те энэ кинодаас харуулж болно. Тухайн үеийн тэр хүмүүсийн тэр өмсөж байгаа хувцсны өнгөлөг байдал, тэр хувцсны загвар, тэгээд тэр гоё байдлуудын бүгдийг манай Монгол кино ичтэй төслөөс хөрвүүлсэн киноос үзэх боломжтой. Тэрийг харж бас хүүхэд настай ээж аавынхаа залуу үеийг харж бид нар бас бидний насан дээр залуучуудын насан дээр ямар гоё байдаг байсныг бас харах боломжтой болсон байгаа. Би чонны анчин рааш боллоо. Харин чи холын зам тойлсон туранхай хармар бол. Монголчуудын уламжлалт, яриа хэлний соёл, хөдөлгөөний соёл, ахуйн соёл бүх соёлоодыг уран сайхны кино улам баримт киногоор дамжуулаад авч үлдэж байна. Энэ бол 900 өнгөрөх тусам хамгийн их үнэтэй болж хувирна. Энэ бол өөрөө зөвхөн киног шинээр нийтэд гоё болгож үзүүлэх гэхээс илүүтэй ерөөсөө Монголын нийгэм шин технологийн төвшөнд түүхэн авч ирээд түүнээсээ суралцах алтан санг шинчилж байгаа хэлбэр юм. Ийм учраас энэ бол нийгэм соёлын уран сайхны олон нийтийн онцгой ач холбогдолтой төсөл гэж би ойлгож байгаа юм аа.